Ажил хэрэгч бүсгүйчүүдийн хувьд стил, имиж гадаад төрөх чухал. Тийм ч учраас эмэгтэйчүүдийн карьер гэх бүхэл бүтэн сэдв байх бөгөөд үүнд нүүр бодолтыг онцгойлон тусгасан байдаг билээ. Нүүр бодолт нь олон янз. Мөн тухайн хүний төрөлхийн гоо сайхныг тодотгож, өөсөвийг далдлахын сэтцөө, бие даасан хэв шинж, цэвэр цэмцгэр байдал гээд олон зүйлийг илтгэж байдаг тул зайлшгүй анхаарах хүчтэй. Нүүр бодолт бол энгийн болон өдөр тутмын бодолт гэж байгаа. Гоёлын бодолт, авангард бодолт, тайсных гэх мэтчлээ айгүй их олон төрөл байдаг. Өнөөдрийн тухайд бол энгийн ажил хэрэгч бодолт хийх гэж байгаа. Ажил хэрэгч бодолт нь болохоор яг маргал энгийн бодолт гэсэн үг natural. Ажил хэрэгч бодолтын дээр болохоор яг хамгийн гол юм өнгөний сонголт гэдэг. Жишээ нь тийм natural бор ихэвчлэн бор тооны өнгийг сонгож боддог. Тэгтэл ажил хэрэгч хүүхнүүд маань цинкэр ч юм уу ногоон тиймэрхүү өнгийг сонгосон байдаг. Тэр бол арай цохимчгүй. Хүмсгөө яг шулуун одоо баг мэдгэтгүүц бодох хэрэгтэй. Тэгээд нүдний боталтаа болохоор дандаа ихэвчлэн natural завсрын өнгө, бор өнгө сонгоно. Сормос болохоор нэг дэрвитэлтэй гэж бодохгүй энгийн л тийм одоо сормосны бодог авч сонгох бодох хэрэгтэй. Уруулыг болохоор бас завсрын өнгө алих ягаан туяатай те залуу хүмүүс бол ягаан туяатай тийм бараг мэдгэтгүүц тэгэл өнгөлөл явах хэрэгтэй. Хацрыг болохоор тодорхой хэмжээгээр туяа өгч өнгөлөх хэрэгтэй. За бүсгүйчүүд та бүхэнд ажил хэрэгч болон өдөр тутмын бодож болох ус бодлтыг хийж үзүүлье. Юу төрөнд нүрээ цэвэрлэн, арьсаа цэвэрлэн, нүрийг, мейкапыг цэвэрхэн цэвэрлсэн арьсан дээр хийх ёстой. Тэгээ цэвэрлснийхаа дараа заашгүй чийгшүүлж тоникор хачих ёстой. Өөрхийн арьсан тохирсон одоо зөөлхөн ямар арьстай байна өөрхийн арьсан тохирсон суйг тусаа тавьж хэрэглэнэ. Нарны хамгаалалттай тус тавина. Нарны хамгаалалттай тусыг аль хөвөл зүнгөө хэрглэж явуулсан. Суйр тос ингээд бэлэн болчлоо. Одоо нүүрний өө сэвийг дарахын тулд өө дарагчудаа тавина. Тодорхой хэмжээгээр одоо сэвх тол одоо гүн суусан өрчлөөс тэгээд тэр болгон дээр бүгдэнд нь цайвар өнгийн одоо өө дарагч бор өнгийн секундэр харш өнгө нь болох одоо ногоон өнгийн суур өө дарагч тавина. Тэгээд фаундейшн болон крем пудруудыг тавьж эхэлнэ. Бор өнгийн креме болохоор нүүрний зах хэсгээр одоо шанаа ирүү тухайн хүний нүүрний хэлбэр ямар вэ тэрнээс хамааран одоо хэлбэржүүлэлт хийх гэдэг нь шүү дээ. Крем өө дарахаас гадна тэгэхээр бор өнгийнхээ болохоор нүүрнийхээ зах хэсгээр цайвар өнгийн крем пудруудаа болохоор нүүрнийхээ төв хэсгээр тавьж өгнө. Эдгэргээ тавьсныхаа дараа нүүрний гэлгэр буюу одоо бас салбитгар гэлгэр тослогоо авна. Тэгээд үүнийхээ дараа болохоор компактны пудрч бай, нутуу пудрч бай бүгдийн жигэд ингээд алх өргөн тем багсаар тавьж өгнө. Энд дэвтэр. Тэгтээ бас мөн хүзүүгээ орхиж болохгүй. Хүзүүндээ бас адилхан тосоо төрсөн байгаа. Дээр нь крем пудрээ, дээр нь бас пудрээ тавьж өгнө. За ингээд суйрууд бэлэн болсон. Суйруудын дараа эхлээд одоо хүний нүрийг бол дээрээс нь доошоо буддаг. Хүмсэг, нүд, зах, сормос, хамар, уруул гэд хамгийн сүүлд хацраа өнгөлж буддаг. Хамгийн эхлээд хүмсгөө бодно. Хүмсгийг болохоор аллах мэддэхгүй natural өнгөөр бор юм уу одоо гүн бороор бодож өгнө. Хүмсгийн харандааг бол бор юм уу саарлыг сонгож бодно. Энд тэнэр бодох гэж учраас тэр бор тэнэр багсаар тусгаа тэр зориултын тийм багс байдаг. Багсаар бодож өгнө. Яг хүмсгийн эхлээс ахуулаа төгсөл донд хүртэл ягаад төгсөлийн арай эхлээс тодруулж тод болгож бодож өгнө. За тэгээд одоо нүднийхаа тэнийг тавина. Нүдний тэн болохоор хамгийн түрүүнд болохоор арьсны өнгөөс үл мэдэг тийм гүн завсрын өнгөөр суур тавьж өгнө. Тэгээд бор өнгөөр ер нь бодъё гэж ааш бор өнгө чинь дотор их олон янз байна. Тэгээд яг энэ хүнийхээ арьсан таарсан тохирсон бор өнгийн сонгож байна. Бор өнгийнхаа гүн бор өнгө ихлээд яг нүднийхээ уганд одоо давхраан дээр тавьж өгнө.
За тэгээд дээшээ тэр бор өнгөөс ялгүй цайвар бор өнгөөр уусгаж өгөн. Тэгээд бүр дээгүүр нь болохоор цайвар шаргал юм уу? Цайвар шаар цагаан тийм хүмсэг хүмсэг одоо тодтож өгөхийн тулд энэ тийм хүмсэг хоёрынхаа дунд цаг гаргаж өгөхийн тулд цагаан тийнэр боёо шаргал тийнэр уусгаж бас тавьж өгнө. Тэгээд бүр нүднийхээ урд уг үзүүрлүүн болохоор цайвар шаргал цагаан ч бай. Тэгээд ямар нэгэн саатай одоо боромжтой ч юм уу тийм нүдийг арай өнгө гэрэл өгөхийн тулд одоо тавьж өгч байгаа. Тэгээд эдгэргээ бүгдийн хооронд нь уусгаж өгнө. Хамгийн гол юм үзүүрлүүний болон ажил хэрэгч бодолт нь уусгалт таах хэрэгтэй. Яг одоо тэтэлтэй бодсонтой адилхан яг доогуура бас нөгөө гүн өнгөөр мутаад бас цайвар арай цайвар дубар өнгөөрөө уусгаад бас нүднийхээ уугийн доотлог хэсгээрээ цайвар боёо шаргал тийм саатай өнгөөр бас бодож өгнө. Тэгээд одоо нүдэнд контур тавина. Контур нь болохоор одоо нүдийг арай тодтоож нүдний хаарцыг одоо тодтоож нүдийг арай сэргээж өгдөг. Контур аллах хүнийхээ нүдэн цогцолтой тавина. Ямар нүдтэй хүн бэ те нэг бол чарталган нэг бол яг нүдний яг өөрх нь юуны дагуу хэлбэрийн дагуу тавьж өгөн орхио олон бас янзаар тавьдаг контрийг. За тэгээд одоо сормуусаа бодно. Сормуусааш тэгсэн нэг дэрвэлгээд бодох шаардлагагүй ингийн л бодчиход цохимжтай байна. Тэгээ хамраа тодорхой хэмжээгээр бас жоохон арьсны өнгнөөс ялгарсан өнгөөр сүудрэлж өгөн. Тэгээ хамрныхаа голоор бас арай өндөр одоо тодцож өгөхийн тулд жоохон бас цайвар өнгөөр ингээд уусгаж оруулж өгнө. За хүмсгөө бодоод нүдэ буччихлаа. Хасар өнгөлөгч нь нүүрэнд одоо өнг туяа өгөхөөс гадна нүүрний хэлбэрийг засч хэлбэржүүлэлт хийж өгдөг. За ингээд хасар өнгөлөгч нь хөнхөө туяа өгч тавиад одоо уруулаа буднаа. Уруулаас натурал завсрын өнгөтэй цайвар ягаан дөнгөөр бодвол илүү цохимжтой. Энэ энгийн болон ажил хэрэгч бодлыг одоо баяр болж байгаатай холбогдуулан шинэ жилийн болон үчийн бодолт болгож үзүүлье. За тэгээд үүнийг гоёлын болон үчийн тийм өнгө аястай болгоё гэвэл нүднийхээ будгийг, нүдний будгийг гүн болон хар тод бороорч нэмж болно. Тэгээд саа нэмэгдэж өгнө. Урдуураас бүр саатай гэлгэр цагаанаар нэмж өгвөл бүр илүү гоё. Үчийн бодолтод гоёлын болон тийм нэг удаагийн сормолснууд наавал илүү их цохимжтой, илүү тодорч өгдөг нүд. Хацраа бас мөн нэмж жоохон өнгөлж өгнө. Тэгээд уруулаад тод өнгөөр будна. За ингээд бодолтоо дуусныхаа дараа нүүрнийхээ төв хэсэг болон дух, хамар, ирүү, шанаагаар саа тавьж өгч нүүрнийг одоо гэрэлтүүлж өнгө оруулж өгч болно. Хүндээ ажил хэрэгч болон өдөр тутмын бодлтыг хийж үзүүлэлээ. Үүнээс та бүхэн санаа авч амьдрал дээрээ хэрэгжүүлээд үзээрэй.